Өдрийн мэнд хүргье. Энэ гайхалтай хөөрхөн октоодтай нурууны бүхтэр засах дасгалын маань цуврал 1-р хичээл эхлэхэд бэлэн боллоо. За, энэхүү хичээлийг хамтран одоо бэлтгэхэд маш их тусалсан Сараа найзаа маш их баярлалаа. Дээрээс нь Сараагийнхаа хоёр хөөрхөн охин маань энд бол модельор орж байна. А дээрээс нь миний жижиг охин маань бас модельор орж байгаа. За, ингээд өдөр болгон тууштай хийхэд зориулагдсан, их цаг зарцуулахгүй 30 минут хийгээд нуруугаа гоё цэх тэнэр болгох дасгалуудыг заахар байгаа. За, ингээд охтуудаа дажгүй юу та хэд маань? Хичээлээ ихэд бэлнэ үү? Бэлнэ үү? За, бүгдээр мэдээж халаалтаас эхэлнэ. Эхний халаалт. Хоёр гараа өргөж агаад айл болох ингээд том тойрог эргүүлье. За, хаашаа тойрууллаа. Томоо эргүүлье. Нэг. За, өшөө том хоёр. Инээмээр бол инээж болно шүү. Гурав. Өшөө том далаацтай. Дөрөв. Эргүүлье. Тав. 6. Хүү, 7. Гадагшаа тойруулаарай. 8. За, урагшаа эргүүлээ, охтуудаа. Эсрэг зүг рүү нь. Урагшаа том явъя, том тойрог. Дугуй дүрс зурж ийн гэж дотроо бодоороо. Нэг. Хүү, хоёр. Гараа өргөтөө амьсгал аваад, гараа тойруулахдаа амьсгал гаргая. Гурав. Өшөө том. Дөрөв. Өшөө эргүүлье. Тав. Аа, зөв. Өшөө, өшөө, өшөө. 6. Сайн том. 7. Эргүүлээрэй. 8. Сайн байна. За, одоо бүгд хоёрдугаар халаалт. За, хараарай, охтуудаа. Энэ байрлаас урагшаа тонгоолоо. Тонгой. За, бүгдээрээ гудасныхаа аль нэг талд нь урд нь ирч. Гудасныхаа урд талд ирч. За, одоо тэс гараараа тулаад өвдгөө нугалж болно. За, сонголт нь хэцүү байл өвдгөө нуглаад гудас руугаа хоошоо алхах. Жижиг жижигээр алхлаа. Банц. За, энэ дээр хараа, хэдүүлээ ингэж оцоохгүй. Дээшээ ингэж бөмбөйхгүй. Даал мөр нэг шугамд. Хөлийнхээ хуруунууд руу сайн жигээд үгүй. За, урагшаа алхлаа. 1 2 3. Байранд ирлээ. Буцаад алхлаа. 1 2 3. Гизээ ажиллуулын шүү, охтуудаа. За, урагшаа 1 2 3. Баг зэрэг тонгой. Хөлийн ар сунж гин үү? Хоошоо явлаа. 1 2 3. За, энд бариараа жаахан барь. За, хаад урагшаа явлаа. 1 2 3. Урдаа ирээ тонгой. За, хаад хоошоо явлаа. 1 2 3. За, хөвлөгээ чангалаад эндээ жаахан барь. Биеийнхаа бүх булчингуудыг ажилуулж байгаа учраас жаахан тэснэ. Сайн байна. Өвдгөө жигээрээ, охтуудаа. Өвдгөө, өвдгөө, өвдгөө. Сайн байна. Хүү, амьсгалаа төгсөхгүй шүү. За, ха жаахан твчи. 5 секунд. 5. Хүү, 4. 3. Өшөө жаахан тэсээ. 2. 1. За, өвдөг буулаа. Ямар байна? Хэцүү байна уу? Сони би энэ халж байгаа мэдрэмж авч байна уу? За, одоо энэ байрлалаас ингэ шүү, охтуудаа. Гараа урдаа тавилаа. Одоо уршаа хэдэл хараа. Ташаага ингээд доош нь унгана. За, ташаага унахтай хараа. Мөрөө ингээд хоошоогоо тэнээлэх гэж хичээн. Тэгээ эрүүгээ өргөе. Гой уртаа өндөр болохлоо. Одоо хараа, ижи ингээд унаад байгааз ингэхгүй. Мөрөөр гой цэх тэнээлээ. Эрүүгээ өргөлөө. За, хоош хараа, хөлийнхээ хуруунууд руу тулаад гарнаасаа хоош хөдлөхөд нуруугаа сунги. Суны, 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 охтуудаа. Шөө суны. Шөө суны, өвдгөө жаахан нуглаад хоошо сунлаа. Өө, зөв. Мундаг. За, өвдгөө тавилаа. Өвдөг тавиад буцаага ташаага буулгалаа. Цээжрээ гоё тэнийгээд үгүй. За, эрүүгээ өргөлөө. Оо, мундаг. Гарнаасаа түлхээд дээшээ босъё. Аа, мундаг. За, эрүүгээ өргөлөө. Маш сайн. Хоошо хөл рүүгээ туллаа. Буцаа сунлаа. Нуруугаа сунгая. Өвдгөө нугалж болно. Гарнаасаа түлхье. Сайн байна. Өшөө жаахан хоошоо. Сайн. Тавилаа. Уршаа цээжрээ тэнийгээд ташаага буулгалаа. Мөр хоошоо. Хүү, амьсгал гаргаад өшөө дээшээ. Эрүүгээ өргөөрэй. Маш сайн. За, ахаад хоошоо. Хөл рүүгээ туллаа. Нуруугаа сунгая. Өшөө суны, суны. Сайн байна. За, урдаа ирлээ. Ташаага буулгаад мөрөөрөө хоошоо эрүүгээ өргөлөө. За, энэ дээр мөрөөрөө улам тэнэ гэдэг. Амьсгалээ. Гаргалаа. Сайн байна. Хоошоогоо хүүхэд байрлал руу ороод хэсэг амрая. Хэдүүлээ бие сайн халаачих юм бол нуруугаа гоё ингэж уян байрлалд оруулахад илүү амар болно. За, хоёр гарыг хэдүүлээ ингэж шүү. Гар хөлийг зөрүүлээд хүргэнэ. За, маш идэвхтэй. Та хэд гоё өсөрж ийн гэж бодоод дээшээ. Хүү, нэг. За, идэвхтэй. Хоёр. Дээшээ дээшээ. Гурав. Гоё гүүж ингэж төсөөлөө. Дөрөв. Тав. Өшөө жоохон бие ингэ зөрүүлээд хараа. 6 7 8 9 10 идэвхтэй. Өшөө өвдгөө өргөө. 10 9 8 7 жаха өсрөөрэй. 6 Оо сайн. 5 4 3 2 1 сүүлийн 10 удаа өгтөө тэсээрээ 1 2 жаха өсрөө. 3 4 5 өшөө жаха өсрөө. 6 7 8 9 10 хүү маш сайн. За хөл гараас ихсэрчих. Би энэ халж байна одоо. Дараагийн нэг халаалт, сүүлийн халаалт заяа. Ингээ хөлөө гудсныхаа ингээ хэмжээтэй салгачих. Доошо суугаад гараа өргөшөө. За, өндөгд хоёр гар дээшээ. Одоо эндээсээ баг зэрэг гэдэгээд өг. Гарыг хоошоо. За, одоо хараа өгтөө та. Та хэд хитрхи ингэж хотоох хэрэггүй шүү заяа. Энэ өгдгийг хөв дотгошин чихлээ. Өгзөө чангалаад гарыг өргөлөө. Аа. За, суула. Хүү. Нэг. Ахаа дэшээ. Өгзөө чангалаад. Хоёр. Суула. Гурав. Ахаа дэшээ. За, суула. Тав. Таша суугаараа суугаараа барь. Уршаа. Гараа өргөе. Гараа өргөе, гараа өргөе. За, өндөлөө. Цэжрээ тэнийгээд өг. Өгзөө сайн чангалаад гарыг хоошоо баг зэрэг хоошоо явуулъя. За, урагшаага ирлээ суулаа. Гараа дээш өргөн штэ. Аа, зөв. За, сайн дахиад өндөлөө. Өгзөө чангалж агаад гарыг хоошоо. Өө, мундаг. Ахаад доошо суулаа. Гар дээшээ. Маш сайн өвдгөө хитрхи урагшаа явуулахгүй за. За, явлаа. Дахиад дээшээ өндөлөө. Цэжрээ тэнийгээд хурууга жийнэ. Амьсгал гаргаад суулаа. Өвдөг хоошоо. Сайн байна. Жохон тэссэн шүү. За, ахаа дэшээ. Дэшээ жохон жигээд хараа өгтүү да. Өшөө илүү хоошоо ингэж явмаар байна гараарай. Жаахан хоошлие. За, амьсгал гаргаад суулаа. Гарыг дэшээ чихнийхээ харилцаа авчиръя. За, ахаа дэшээ нэг удаа. Гар хоошоо. Амьсгалаа тохоогоо чийгээрэй. Чигээ чигээд за доошоо суулаа. Гараа урдаа байрлаа. Аа, зөв барь. За нэг 10 секунд. Яа, зөв шүү. Жаахан тэгсэн шүү. 5 4 барь. 3 2 1. Сайн байна. За суулгалчих. Хэцүү байна уу? Одоо үндсэн нурууны хазгалт орно. Доошо хөвтлээ өгтүүд. Хөвтлээ. Хоёр ингээд гараа хөхний харалдаа байршуулна. Сайн бай. За энэ хоёр тохог илүү хоош нь ингээ хавчна. Үнд илүү. Мөрөө тэнгэр. Өстой гоё юм штэ. За бүүл. Өндөгтэй октоудаа өгдгөө машины чангалыг шүү за. Нэг. Сайн бай. Буула. Амьсгал. За. Хоёр. Оо, өстой гоё. Доошоо. Өндөлөө. Гурав. Цэжрээ тэний. Аха, доошоо буула. Дахиад өндөлөө. За, зөв буула. Тэжрэ тэнийгээрээ мөрөө хошоо буула. Адүнди. Үнди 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 мөрөөрөө тэнийгээрээ. Сайн байна. За буула. Хоп, дэш үнди. 10. Сайн байна. 9. 8. Ёстой гоё мөртөө штэ. 7. 6. 5. 4. 3. 2. 1. За 5 удаа пульс огтой. Яг энд хараарай. Хүү 1 2 3 4 5. За барилаа 5 4 тухай хавчи 3 2 хүү 1. Сайн байна. За хаашаа. Хаашаа суугаад амрыг. За одоо дараагийн дасгал. Дахиад доош хавтлаа. За хоёр гарыг өргөшөө. Энэ тал ингэж үзээ. Хөл гарыг зэрэг өргөнө. Өргөлөө. Хөлөө жиш юу? Оо, өвдгөө шулуун. Явлаа. 1 Өшөө өргөө өргөө гараа шулуун. Өндөлөө. 3. Өндөгөөд хөлөө жохон дэшээ. Буула. Ахаад өндөлөө. Дэшээ дэшээ өшөө жаахан өндөлөө. Маш сайн байна. Бари. За буула. Сайн байна. Ахаад өндөй. Дэшээ жаахан өргөөр. 1 2 3 хүзүүгөө чангалахгүй шүү. 4 5 буула. За ахаад өндөлөө. 1 2 3 гараажи. 4 5 буула. За ахаад өндөлөө. Ийшээ чангалахгүй өндөлөө. Хүү толгоо сулал. 1 өшөө дэшээ. 2 толгоо суллаа. 3 4 5 буула. За сүүлийн ганцхан удаа өгтүүдээ. Тэсээрээ. Өргөе. Дэшээ өндөлөө. 1 2 өшөө дэшээ. 3 4 5. Сайн байна. Хошоо хүүхэд байрал. За яаж нуруу нь өвдөж гин үү? Хэцүү байна дөө. Дараагийн дасгал. Урагшаас хэвтлээ. Хоёр гараа биенийхээ хажууд байршуулъя. Одоо энэ дээр хэдүүлээ нуруугаа өвдөхгүй тул энэ өгзгөө маш сайн чангалж авчих хэрэгтэй шүү. За. За өндийгөө нэг гарыг хөлийнхээ ард хүргэлээ. За урдаа барьлаа. Амьсгал гаргаад нөгөө талдаа хүргэлээ. Урдаа барьлаа. Цээжрээ аль бол хөндийгөөрөө өгтөө. Явлаа. 1 Сайн байна. Урдаа. Дахиад нөгөө тийшээ. 2 Дээшээ дээшээ гарыг өшөө дээшээ. Урдаа. Нөгөө талаа. Өндийгөөрөө өндийгөөрөө. Урдаа ирэхээр амьсгал гаргалаа. За ахаад нөгөө талдаа. Сайн байна. Ахаад урд голдоо ирлээ. За нөгөө тийшээ. Өндөгөөрөө уртлын гарыг дээшээ өгтүүдээ. Сайн байна. За голдоо ирлээ. Нөгөө талдаа. За мундаг. Хоошо суугаад. За одоо хэдүүлээ. Нуруугаа нэлээд хотоолоход мөрийг бас илүү сайн ажиллуулах шаардлагатай учраас мөрийг тэнэлэх байрлал хийнэ. Дөрвөн үлсэн байрлалд орлоо. За энэ болохоор үүтэй дал мөр нурууны бүх тэрэг зэх тасгал шүү дээ, тийм. Гоё тэнгэр гоё огтуул байна гэсэн үг. За баруун гарыг зүүн суган завсар зүүн гарныхаа доогуур орууллаа. За одоо зүүн гараа аваад илүү хоошоо явууллаа. Гараа хоошоо мөрөөрөө тулаад. Өө зөв. Яг зөв. Дээр байгаа гар чинь аль болох алгаараа дээшээ хараад хоошоо баг багаар эргэнэ. За өөртөө тохируулна за хүчлэх хэрэггүй. Мөр нь ямар ч байсан сунж байгаа хэсгийг мэдэрч чадчихэв үү? Ийшээ баг багаар. Өө өстой гоё. Мундаг байна. Сайн байна. Гарынхаа алгааг дээшээ харуулах юм бол мөр мултрахаас сэргийлээд эвтэйхэн болчихно. За өндөж байгаа нөгөө талдаа. Зүүн гараа. Баруун гарынхаа доогоор орууллаа. Баруун гарыг хоошоо явууллаа. За тэнгэр лөө гоё хараад үгүй. Гараа өшөө хоошоо явуулъя. Оо, зөстой гоё байна. Ааха, сайн байна. Жаах эргүүлээд маш сайн одоо дээшээ харж чадах нь уу? Оо, мундаг ингээр гоё эргэж байгаа зү. Тэнгэр рүү харахаар чинь ёстой гоё мөртөө охин байна шүү дээ. Ёстой гоё. За гараа гоё ингэ жигээд өг. За нөгөө талаа дахиад нэг удаа хий. Хөндөлөө. Баруун гараа явуулъя. Зүүн гар толгоон дээгүр. Аа, за одоо гараа толгоон дээгүр явуулъя охтуудаа. Толгооныхоо дээшээ. Гарын байрлал жаахан өөрчлөөд газраас зуурлаа. Ааха. Дээшээ хараад амьсгалаа түгжихгүй шүү. За өндөж жагаад одоо нөгөө тишээ. За гарыг зүүн гар явлаа. Баруун гар толгойн дээгүр. Аль болох гараа шулуун жигээ. Гарынхаа урд дуур юм харна шүү. Нарда энэ дээшээ ингэж харах байхгүй юу? Тэгэхээр чин илүү гоё мөрчин гоё тэнийж байгаа гэсэн үг. Өө, өстой гоё байна. Маш сайн байна. За, мундаг байна. За, өндөгээд бүгдээрээ буцаад эргээ. За, одоо хэдүүлээ бүр бидний одоо оргил позуудаа хийх чинь. За, эхний байрлал болохоор охтуудаа хөлнийхөө ингээд шагаанаас барихыг хичээн за. А хэрвээ шагаанасаа барьж чадахгүй бол гараа биенийхээ дагуу байршуулж болно. За чадвал хөлийнхээ шагаанаас барьлаа. За эндээс ташаагаа өргөөд эрүүгээ цээж рүүгээ наахыг хичээнэ. Аа. За өгцөө өшөө дээшээ өргөн шүү. Одоо эрүү цээж хоёр чинь хоорондоо толгоо дали тавихгүй тэгшхэн дээшээ харна. Өшөө. Оо, өстой гоё шүү дээ. За хоёул энд өргөх хэрэгтэй байна. Энэ рүү ингээд шахаад өшөө. Энэ чинь эрүү рүүгээ ойртно. Өшөө ойртуулъя. Хоёул энэ дээр сайн нуруугаа сайн тэнэлэхгүй бол болохгүй шүү дээ. Энэ дээр айгүй чанга гоё. Өшөө дээшээ. Аа зөв. Барь. За өргөөрөө. Өшөө жахан дээшээ. Энэ хоёрыг хүргэж чадах нь. Өшөө жахан дээшээ. Оо мундаг. За өгцгөө буулгаад өвдгөө тэрврээд хоёр тийшээ зөөлөн хөдлөө. Зөөлөн хөдлөө дүгэ. За тойрог хоёр охтуудаа гурван тойрог хийн за. За саяныхаа дахиад автлаа. Гараараа байрлаа. Өнд илүү. Хөшөө ташаагаа дээшээ өргөөд эрүүгээ цээж рүүгээ ойр тулж үгүй. Хөшөө дээшээ. Ташаагаа өргөн шүү охтуудаа болоогүй байна, буулгах болоогүй байна. Жаахан нисээд барь. Жаахан дээшээ. Шөө. Яг дээшээ хараа шүү охтуудаа толгоогоо далилахгүй шүү. 1 2 3 дээшээ 4 5. За буулаа өвдгөө тэврээ. За хамраад хоёр тишээ ганхаарай. Нуруугаа судлаа. Хоёр тишээ зөөлөн хөдлөөд ганхаад үгүй. Амьсгал гаргаад өвдгөө өөрлөгөө татаарай. За одоо тойрог 3. Хөлийнхөө улыг тавилаа. Дахиад өндөглөө. За одоо хоёулаа эндээс сайн түлхмээр байна. Аа өшөө. Хэрвээ чам жоохон хэцүү бол гараараа туулъя. Нурууныхаа эндээс хоёр гараараа туулаарай. Тэгээ гараараа жоохон түлхээд өг. Охтуудаа удаан барихад хэцүү бол гараараа жоохон нурууныхаа доороос тулаад өг. За одоо гоё болж ш тийм ээ. Илүү амар. За барь шүү хоёлаа. Өшөө жоохон өргөмөр байна. Тушаага дээшээ. Дали өрөхгүй шүү. Хоёлоогоо тэгшин өргөнөө. Далидахгүй. За энэ дор гараараа тулж өгж болно за. Хэрэг хэцүү байвал. За бариарай. 1. Өшөө жоохон дээшээ ийшээгээ түлхмээрээ нуруулга. Аа 2 3 жоохон дээшээ 4 5. За өвдгөө тэврээд буулаа. За өнөөдрийн хамгийн сүүлийн дасгал. За одоо хэдүүлээ бүр мост руу босно. Мост байрлал болохоор нуруу, хүзүү, дал мөр гэд бүх хэсгийн бүхтэр байдлыг засаж өгдөг. Маш гоё тэнэгэр байлгадаг. Ер нь эмэгтэй хүн болгон хийх байрлал. За та эхлээд багшаагаа хараарай заяа. Хоёр гар мөрний харалта. За би энэ гараасаа тулаад дээшээ эхлээд өндийн. Хэцүү байвал толгой дээрээ ингээд тогтоод үлдэн за. А хэрвээ боломжтой байх мал гарыг ортуулж байгаа. Дээшээ босоод хөлөө ортуул. За эндээ ингээд барьж болно гэсэн. За өөрийнхөө чадхаар шүү заяа. Өөрийн чадах хэмжээнд. Тэгээд амьсгална. Амьсгалыг ерөөсөө төгжихгүй. За тэгээ буухдаа маш болгоомжтой. Хөлийг урагшлууллаа. Урагшлууллаа. Зөөлөн буулаа. Түүний дараа өвдгөө тэрврээд хоёр тийшээ дахиад хөдлөнө. За байралд оръё. Тийшээ арлаа өгтүүд аа. Хоёр гарыг мөрний хажууд. Аха. Хөлийг ойртуулаарай. Хөлийнхөө улаар тулаад. За 1 2 3 бослоо. Хүү сайн байна. Өстой гоё. За тохоогоо сайхан шулуун байлахыг хичээ. Аа, өстой гоё тохоогоо жоохон жий. Сайн. Өстой ямар гоё нуруутай охтууд вэ? Өстой гоё байна. За бариад агараа. 1 2 жаахан тэсэн шүү. 3 4 5 буула. Өвдгөө тэврээ. Энэ дээр чи ингээ маш гоё чадaltaй болдог байхгүй гар бүх бие ингээ өргөж байгаа учраас давтаад ахаар ингээд гоё болно гэсэн үг шүү дээ. Бүх биеийн чангараад. За хоёрдугаар тойрог явъя хөтүүдээ. Та тэгээд дундуур нь сайхан нуруугаа ингээд сулалж өвдгөө тэрж хөдлөе шүү. За заавал. За тулаад дэш өндөлөө. За бүгдээ зэрэг дээлэхгүй бол толгоогоороо тулаад үлдэж болно за. За жоохон тэсээ өгтөө. 1 жоохон хөлөө ойртуулахыг хичээ. 2 тоогоо жигээд өндөгөөрөө 3 4 жаахан тэсээ. 5. За хүзүүгээ эвгүй болгож болохгүй шүү. За хоёлаа хүзүүн дээр жоохон эвгүй гарсан шүү сая за. Хүзүүн дээрээ биш толгой орой дээр тулчаад хүзүүний ард эвгүй байх юм шууд буцаад боо шүү за. Өдгөө тэрэ зөөлөн хөдлөе. Жоохон нуруугаа судлаад өг. Хоёр тийш сайн идэвхтэй хөдлөе өгтүүдээ. Сайн байна. За сүүлийн тойрог. Цуудаа. Гараараа туллаа. Одоо арай жоох удаан барих гэж хичээн шүү заяа. Инээхээр ингээд энерги эрчим хүчээ алдаад хурдан ядарчдаг байхгүй. Тэгэхээр амьсгал авлаа гэ гаргаад дээшээ босчихно. За тэгээ дээрээ очиод амьсгал түгжихгүй. Явлаа. Өндөлөө. 1 Оо мундаг 2 Тоогоо жигээрээ 3 4 толгоо судлаарай. 5 6 7 толгоо жоохон сулал 8 9 10 өшөө 10 9 8 7. За хэцүү бол бууй бууй охтуудаа бууй. Амар байсан нөө. За жаахан хөдөлчих хоёр тийш хөдөлчих. За биний өмнө ирсэн хүн байна уу? Зүгээр үү? За ингээ хэдүүлээ. Хөлөө өргөлөө. Хөлөө өргөлөө. Хөлөө өргө бүгдээрээ дээшээ. За одоо амраах нуруугаа гой хэвийн болох байрлууд хийх. За хэрвээ биний юм ирсэн байх юм бол хөлөө жигээд орхино. Биний юм ирээгүй байх юм бол хөлөө нуглаад толгой дээгүүр давууллаа. За толгой дээгүүр давуулаад эндээ барь. Өшөө. Жаах явуулаарай хөлөө. Яг тэндээ давуулаад барина. Яаж яах нөхдөд? Болох нь уу? Ичи яаж юм? Хараа энэ ахгүй. Хөлөө өргөлөө. Амьсгал ав гарахта хөлөө толгойн дээгүүр явуулаад хэрвээ хэцүү байвал хоёр гараар ингээ нуруунаас жахан тулаад өг. Хэрвээ чадвал хөлийн хуруунуудаа тулаад хоёр хөлийнхөө завсараар ингээ дээш харна. Ингээл байж гин. Нурууг чинь гоё амрааж өгөх гээд байгаа байхгүй. За хийгээд үзье. Явлаа өгтөөдөө. За явъя. А та хоёр хөлөө өргөд байж иж болно заа яа. За явлаа жижи. Хөлөө өргөлөө. Толгой дээгүүрээ давуулаарай. За өшөө чаврагч. Хүү бүүн мундаг гараараа тулъя. Наа зөв хөлийнхөө хуруугаар жаахан тулаад өгье. За эндээ барь. Эндээс гараараа тулаарай. Өөрийгөө буцааж өнгөрүүлэхгүй байхгүй. Та хоёр маань хөлөө дээшээ өргөн штэ охтуудаа. Хөлөө өргөөд бариарай. Яг дээшээ 90 градус. Тий. Өргөөрөө. Аа зөв. Ингээл байж байгаа байхгүй. Биний мэрсэн охтууд ингэж үлдэнэ. А биний мэрээгүй охтууд үргэлжлүүлээд ингээд хийн гэсэн. Аха. За сайн байна. Дээшээ өндөгөө тусаад ирээ охтуудаа. Өндөлөө хоёр хөлөө салгая. За хөлөө салгачих. За гой нуруугаараа тэний шүү. Ингэж суухгүй шүү заяа. Тэний лээ. Хоёр гарыг өргөлөө. Хоёр гарыг шулуун. Амьсгал гаргаад урагшаа. За доошо сайн явахгүй бол эндээ үлдэн за. Тохоогоороо тулж болно. За болж ивэл бүр хэвтээ доошлоо. Өө жаахан урагшлая. Чи жоохон урагшилчих ингээ гараараа газраас зурж байгаа. Аха. За өндөлөө. Одоо хэдүүлээ баруун гарыг хөлийнхөө урдуур оруулъя. Баруун гарыг. Нөгөө хөлийнхөө урдуур. Нөгөө талынхаа. Ойрхон байгаа тал руугаа байхгүй юу? Аа за. За зүүн гарыг толгой дээр үр явуулаа. Гарынхаа урдуур тэнгэр рүү харъя. Гарынхаа урдуур. Мм. Сайн байна. Хэрвээ чадвал хөл гарнаасаа гараараа хөлнөөсөө байрчиж болно. Хөп за жоохон угалчих гараа. Гараа жоохон суулал. Аа ингээл болоо. Тэгээд дэше харахад бол. Аа өстой гоё. Сайн байна. Ингээл байж байна. Чиний сонголт бол сайн байна шүү дээ. Тийм болохоор хоёлаа жоохон эргэлээ. Одоо тэнгэр рүү харъя. Энэ хэсгээр татагдах хэрэгтэй шүү за. Шүү дэше. Өстой гоё. За, өстой гоё штэ. За, нөгөө тийшээ огтудаа. Хөлөө салгасан хэвээрээ. За, нөгөө талаа гараа тавилаа. Гараа толгойн дээгүүр явууллаа. Чигээд. А хэрвээ чадвал гараа ингээ бүр мөрөө хөлнийхөө урдуур оруулаад хөлнөөсөө байраад ингээ дээшээ харна. Аха. Сайн байна. Амьсгалаад дээшээ тэнгэр рүү харна штэ. Амьсгалээ. Гаргалаа. Амьсгалаа суллаа шүү сайхан. За өшөө. Сайн байна. За хөл гараас ихсэрч. Дээшээ өндөлөө. Хөл гараас ихсэрлээ. За мундаг огтод супер байлаа. Баяр хүргэе. Алгаа ташдгүй юм уу?